мэдсэний хүмүүстэй та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. UBS Leeds бэлтгэн хүрэгдэг хотын хилэлцүүлэг үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болж за студидээ мэрэгжлийн байгууллагын төлөөллөлүүдийг урьсан байна. Тэгэхээр өнөөдрийн ярилцах сэдв болоод зочдоо танилцуулахаас өмнө хамтдаа дэлгэцний анхаарлыг хандуулаад эргээд студид уулзцгаая. Нийслэлийн орон сууцны зориулалт бүхий байруудын хамгийн их асуудал дагуулдаг оршин суугчдыг бухимдуулдаг нь хүн тээврийн лифт буюу цахилгаан шат байдаг. Ялангуяа хуучны орон сууцнд лифтний ашиглалттай холбоотой гомдол сууц өмчлөгчдийн холбоонд хамгийн их ирдэг байна. Шалтгаан нь лифтний насжилт өндөр, ашиглалтын хугацаа дууссан, чанар муутай, эвдрэл ихтэй, техникийн бүрэн бүтэн байдал дутмаг, сэлбэг байдаггүй, бохир заваан гих мэт байдлаас үүдэлтэй. Монголд тэр дундаа нийслэлд өдөрт хэдэн арваараа орон сууцны байрлууд ашиглалтад орсоор байна. Тав тухтай амьдрал руу зүтгэсэн иргэд өөрсдийн олдог орлого, халаасны хэмжээгээр мөнгө төлж, чүүхийн сонгон орсон орон сууцндаач бас асуудал мундахгүй ихтэй амьдарсаар. Үүний нэг нь бидний ярилцахаар сонгосон лифтний асуудал юм аа. Манайх болохоор 7 дахь удаа амьдардаг. Тэгэд ер нь бол лифт ажиллахгүй бараг жил хэдэн сар болж байгаа. Тэгээд ер нь бол төгс настай хүмүүс бол хүүхдүүдтэй цэцэрлэг сургалт хөргөжгөөд энэ бол доошоо дээш ер нь л амар их явдаг. Заримуд нь дундаа ч их амраал айгүй мэндийн зөрөөтэй л босно л доо ер нь бол. Лифтиг бол хүмүүсийн яриагаар бол 10 давхраас унсан гэж ярьдим билээ. Тийм дэл хүмүүс дотор нь хүн байхгүй нь ясаадтай юм гээл. Ер нь бол лифт байхгүй ер нь л амар ядардаг шүү. Хөлний шүрмэс хаяа жоохон өвддөг. Тийм. Энэ зуны 3 сар бол хөдөө гадаа явна. Тэгэл юмнуудаа өргөж оруулна. Дор хаяж 3-аас 4 удаа дэшээ доош явдаг. Тэтээс юмаа захиалсан л гэдэм билээ. Тэгээ нөгөө хуучин байр болохоор юм нь олдохгүй гэд айгуу удаж байгаа л гэдэг тийм. Үнэ удлаа мэдхгүй байна уу? Лифт ажиллахгүй бараг жил гарсан болж байгаа. Шалтгаан нь болохоор нөгөө дээрээс нөгөө лифт унаад тороос нэвтэрсэн гэдэг бүх газруудад байгаадаг. Манайх 7 давхарт амьдэрдэг. Улаан нар ингээд дэш ингээд хэрэгс татаад ингээд яатсан байна. Нэг тендертэй холбоотой тендер гарсан гэсэн. Тэгээд тэр тендер нь одоогоор ер шийдэгдэхгүй л байгаа гэсэн. Манайх чинь өөр нь бол нийт оршин суугчдын бараг 50% өндөр настай хүмүүстэй. Тэгээд ихэвчлэн тэр хүмүүс маань дэшээ доош явж байгаа хэцүү л харагдчихэ. Үүсэлтэй байх ёстой гэж ойрж байгаа шүү дээ. Өөртөгдөр нэг хэсэг нэг одоо нэг 20-30 минутын хугацаанд нэг тог тасарсан үед лифт бол тэр цэвэр гацсан байгаа байхгүй юу? Тэрнээр л яг жоохон нэг хүмүүс юу байгаад байгаа шүү дээ. Групптэй хүрэл одоо нэг юу асуунгүй байна. Дотор нөгөө нэг лифтэн төхөн гацлаа гэхэд нөгөө гаргаж авч байгаа хүн байхгүй. Дөрөвч одоо нөгөө харанхуйд одоо хилэн зэг болсон байх тий. Тэр мөрөн дэр л жоохон тийм жоох асуудал ярьсан л да. Хүндрэлч байх уу? Тэгэл бараагаа тэгэл үүрэл барайл дээш алхах штт. Ялангуяа нөгөө хуучны 9 давхрууд байгаа штт. Тэд нар бол ерөөхдөө лифтэн бол байнга л өвдрэлтэй байдаг байхгүй. Хинхэн тий. Ялангуяа байнга л үүрг юм бол. Тэгэл одоо тэгэл өвдрсэн лифттэй газрууд нь бол тэгэл алхах штт өөр явах. Тийм бусдаарс яагаад тий. Мөвэшт байнга л өсөлтөг штт. Лифт нэг сул гацчихна, нэг сул үр таг байхгүй болчихно. Яг байнга ажиллагаатай байдгүй. Тэ. Одоо тэр арчилгаа цэвэрлэгэн зур дараагийн асуудал бол эхний хэлжин зүгээр ажиллаж яах нь чухал л та. Нэг хэсэг чи бас их бүрхэндэлтэй байсан. Эвдэрэл нь гайхгүй юм шиг байна. Манай энэ юу ч тэгээ тогны өнөөс л тэгээд гэрчим хүчний хэрэг гэрлийн мөнгө, тогны мөнгөгөө салгач явдаг байхгүй. Хүн дүүсгэж нөгөө лифт явах болохоор айгүй 8 давхраач би ч одоо энэ хоёр хүүхдтэй чирэл доош дээшээ доош настай усад идэх байдгийг тийм байдаг байсан тий. Лифтнес болчих бүхэн гэж байгаа. Дагуу яг цагаан сарын юм уу яа битээ тасарчаасаа л гэж бодчихно. Мэдээж сая үзүүлсэн мэдээлэл иргэдийн ярианаас өнөөдрийн ярилцах сэдвийг одоо анзаарсан баг. Тэгэхээр өнөөдрийн хотын хилэлцүүлэг Улаанбаатарт одоо лифтний асуудал ямар нөхцөл байдалтай байгаа тийм ээ. Мэдээж одоо лифт тойрсон маш олон асуудлууд яригддаг. Энэ хүрээнд ярилцах болно. Тэгэхээр цахилгаан шат лифт бол хүний амь, эрүүл мэндтэй одоо зайлшгүй холбоотой чухал байгууламж байдаг. Тэгэхээр Улаанбаатар хотын хэмжээнд одоо ашиглагдаж байгаа орон сууцнуудын лифтэнд за магадгүй энэ мэрэгжлийн байгууллагуудын зүгээс ямар хяналт шалгалтыг тавьдгийм бол хэрхэн одоо үйлчлэгээ болон ашиглалт талаасаа ажлуудыг зохион байгуулдаг талаар бид ярилцсан. Улаанбаатар хотын хэмжээнд 8000 гаруй лифт ашиглагдаж байгаа гэсэн тоо баримт байдгийм байл та. Тэгэхээр энэ сэдвийн хүрээнд та бид ярилцсан. Тэгээд иргэдэд мэдээлэл болгон одоо маш олон асуултын хариулт хүргэх үүднээс студид сэтгүүлч Болорц цэцэг миний бэ мэрэгжлийн байгууллагуудын төлөөлөлтөй ярилцахаар бэлтгэж байна. Ингээд өргөцсөн зочтой танилцуулъя. За баруун гар талаас Улаанбаатар лифт
нислэмжт үйлдвэрийн газрын дарга Ган Эрдэнэ. За, Монгол Улсын зөвлөх инженер техникийн ухааны доктор Буйдан. За, дараагийн зочин Хүшилийн элеватор компани ерөнхий инженер Мөнхбаяр. За, Монголын сууц өмчлөгчдийн холбооны дээд зөвлөлийн гүйцэтгэх захирал Галбаатар. За, таадтай урилга хүлээж авсанд баярлалаа. За, хотын хилэлцүүлэгт өргөдөж, за магадгүй Нийслэл Улаанбаатар хотын иргэдийн өмнө тулгамдж байгаа. За, орон сууцнуудын лифт тойрсон маш олон асуудлуудын хүрээнд одоо нээлттэй ярилцахаар хүрэлцэн ирсэн баярлалаа. За, эхний асуултаа мэдээж одоо чигүүргийнхээ дагуу одоо газрын даргаас эхлэе гэж бодож байна. Улаанбаатар хотын лифтийг хариуцдаг тийм ээ. Тэгэхээр яг лифтийн ашиглалт бол Улаанбаатар хотын хэмжээнд хамгийн одоо тулгамдж байгаа томоохон асуудлуудын одоо номер одоо 10 дотор багтах асуудлуудын нэг баха. Тэгэхээр тэр тусмаа одоо хуучны орон сууцнуудад амьдарч байгаа хүмүүс лифтээрээ зорчихтой айцтай тийм ээ. Магадгүй хаа нэгтээ гацчих үедээ унчих үедээ гэсэн айцууд бай урд урдны кейсүүд ч олон байдаг учраас эндээс асуултаа эхлэе гэж бодож байна. Лифтний одоо ашиглалт хяналт гэж одоо хууль дүрмийн дагуу эхлээд явагдах хэвээр. Тэгэхээр стандарт хууль дүрэм журмын талаас эхлэе. За, сайн бацхан. Миний өмнө секретлэгцээ үзэн сууж байгаа. Энэ үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За, сая бичлэг үзлээ. Лифт бол яг нэгэн эрсдэлтэй байх боломжтойг бол иргэд бүгд надаар хэлэлцэх нь мэдж байгаа. Тийм учраас маш энгийн жишээ хэлээ. Лифт гэдэг нь ялгаагүй нэг тээврийн хэрэгсэл, ялгаагүй нэг техник байгаа. А тэр техникийг аюулгүй зорчлох, аюулгүй байлгах үүднээс мэдээж хамгийн чухал нь бол лифт ашиглагч байгууллага ашиглагч иргэний чухал оролцоо байдаг. Жишээлбэл машин гэж бодох юм бол жилдээ өвлийн төс, тос, зуны тостэй засвар үйлчлэг заавал хийгээ явж байж тэр машин хэвийн аюулгүй явдаг. Түүнтэй адилхан лифтийг бол хууль дүрмийн үүнд бол мэдээж лифт бол барилгын тухай хуулийн удирдлага болгон ажилладаг. За, лифт хөрөмжлөх аюулгүй ажиллагааны дүрэм гэж байгаа. Энэ бол 2008 онд барилгын байгуулалтын сайдын 53 дугаар тогтоол батлагдсан. Энэ дүрмийг бол бид нэг сайн дүрмийг одоо яг чиг ашигладагч одоо байгууллагуудад ялангуяа сууц өмчлөгчдийн зөвлөлд ашиглаж удирдлага болгон ажиллаж байгаа. За, мэдээж Улаанбаатар хотын хэмжээнд 8000 гаруй лифт байна гэж байна. За, эндээс бол ашиглалтын шаардлага хангахгүй байгаа. Ашиглалтын хугацаа дууссан лифт бол нэлээдгүй байна. За, 2017 оны байдлаар төрийн чиг үүргийн 17 байгууллагад хяналт хийхэд ашиглалтын хугацаа дууссан, ашиглах боломжгүй мэрэгжлийн байгууллагын дүнэлт гаргасан 151 лифт авсан байдаг. 17 оны байдлаар. За, энэ тэр лифтүүд нь ямар үед вэ гэхээр хуучны 9 давхар ухсан мэл буюу 1980-аад онс одоо бараг 30-аад жил болцсон билгүй байна гэж. За, түүнээс гадна лифтний ашиглалтын хугацаа бол 20-25 жил гэж байгаа. Тэгвэл 1997-98 хонд оссон бас лифтүүд байна. Тэд нар бас яргаагүй ашиглалтын хугацаанд дууссан байгаа л гэсэн павер юм даа. За, нийслэлийн Улаанбаатар лифт гэдэг бол нийслэлийн өмчт үйлдвэрийн газар. Үндсэн чигүүр нь бол нийслэлийн төсөв, улсын төсөв. Нийслэл орон нутгийн хөгжлийн сангаар шийдлэгдэж байгаа цахилгаан шатанд захиалагчийн хандлага тавина. Дүрэм норм дүрэм стандартыг мөрдүүлнэ. За, мэдээж тухайн лифтний аюулгүй ажиллагаа дүрмийг бодлого гаргаж чиг үүргийг тодорхойлж өгдөг байгууллага байна. За, мэдээж гэрээний үтсэн дээр бас засвар үйлчилгээ хийж авдаг. За, энэ ашиглалтын хугацаа дууссан лифтийг бол 2019 оны байдлаар тоо баримт авч үзэх юм бол 2019-2021 оны байдлаар авч үзэхэд 151 лифтээс нийслэлийн төсвөөс 44 лифтийг, улсын төсвөөс 22 лифтийг, орон нутгийн хөгжлийн сангаараа 22 лифт, нийт 88 лифтийг гэж шинжилсэн байгаа. За, одоо өнөөдрийн байдлаар бол одоо яг ашиглалтын хугацаа дууссан мэрэгжлийн багт дүнэлт гарцсан солих шаардлагатай бол 125 лифт. Тэр нь бол мэдээж 99 нохор байдлууд голдуу байна. Эдгээр лифтүүд солихын тулд нийслэлийн хэмжээнд нийслэлийн засаг даргын 5 жилийн үндсэн чиглэл үйл ажиллагааны хөтөлбөр нийслэлийн хөгжлийн төлөвөө орцсон явж байгаа. Тэгээд 2021-22 оны байдлаар бол одоо 22 лифт шална гэсэн тооцоотойгоор онд 2023 онд хэмжээ хэрэгжүүлж явж байна. Татруу хэлсэн нийслэлийн төсөвт суулгаж өгдөгөө жилд ер нь яг одоо жилд 22 орон сууцны лифтийг солих боломжтой байдаг юм уу? Яг нийслэлд тусгаж өгсөн төсөв санхүү нь хэд вэ тийм ээ? За, ер нь бол тодорхой тусгаж өгсөн төсөв санхүү гэж бол энэ байхгүй байгаа. Яг нь нийслэлийн хэмжээнд эдгээр лифтүүдийг 137 лифтийг бол яг нь Монгол Улсын засгийн газар, Беларусийн засгийн газрын
зээлийн хилцээний хүрээнд соднал бод 2019 онд гэрээ нутагдсан. Төвний хүрээнд 2.2 сая евро батлагдаад солилдох шатндаа Оросын Моглиф лифт унш компаниас ирж үзлэг хэмжилтэд хийгээд яваад солих төвшөнд явчихад нийстийн хэмжээнд солих төвшөнд урьдчилгаа 15% буюу 1.5 тэрбум тэрбумыг нийстийн төсөвт суулгаснаар тухайн анчд явах байсан боловч тухайн анчлын нийслэлд суулгасан боловч дайны нөхцөл байдал зээлийн эргэн төлөлт тодорхой байгаасаа солигдох солигдох чадаагүй төсөл ингээд хилцээрийн төвшөнд яваад байна. За яг нийслэлийн төсөв тодорхой суулгаагүй учраас ийм төсөл яваагүй учраас бид нар яг өөрсдийн нөөц болцоогоор тухайн тойргоо сонгогдсон төлөөлөгчнөр за тухайн тойргоо сонгогдсон улсын их хурлын гишүүд тодорхой хэмжээнд санал оруулж төсөв суулгасан суулгадаг байгаа. Ер нь бол цаашид энэ олон одоо 8000 гаруй лифтийн насжилт хугацаа одоо 130 дэх зөвхөн хүсрэмж дэсэн давхар удаа яриад шүү. Түүнээс гадна өчнө олон лифтүүд нэг шигэлтийн шаардлага ахгүй маш олон байна. За эднийг улсын төсвөөс ингэж солиод л яваад явах уу гэдэг нь өөрөө асуудал. Аа энэ болохоор сууц өмчлөлтийн холбоо эрх зүйн байдал нийтийн зорилт орон сууцны байшингийн дундын өмчлөлийн эд өрнгийн тухай хуулийн 16-гийн 6-ад аа ер нь бол их хэмжээний зардал мөнгө гаруул барилгын нийтийн эзэмшлийн барилгын дээвэр басаад тэ цагтаншдыг шинчилнэ гэж заасан байна. Энэ хуулийг үндэслээд л одоо ингэж нийслэл улс ингэж тодорхой хэмжээний солиод явчих. Дэв дөрөө үнтэй төхөөрөмж одоо өнөөгийн ханшууд одоо 9 дахвар барилгын ханшууд 100-аас 130 сая төгрөний хооронд яригдаж үнтэй байгаа. Тэгэхээр яг олон улсын жишгийг харахад бол яг энэ асуудал яг төсөвд аюул дарамтч байна. Бүх нийтээс төсөв солиод явна гэдэг бол өөрөө бүгдийг солих чадахгүй тодорхой хэмжээнд яв. А ер нь олон улсын жишгийг харж байхад бол жишээлбэл хятад улс дахад орон сууц худалдан авч байгаа иргэн яг ижил барилгыг худалдаж хахад нэг нь илүү үнэтэй, нэг нь бага үнэтэй, нэг нь өндөр үнэтэй. Гэхдээ барилгын чанар ятлаа. За энэ үнийн ялгаа нь юунда байна вэ гэхээр нэг нь лифт, тэр дээврийн фасад, засвар, устгал засвар нь тухайн компанид ахаар ингээд өндөө орсон. Даатгал томрогцсон. Даатгалын системтэй. Орсон зүгч мөнгөө төлөхдөө даатгалтай төлөөд авчин лифтний устгал засвар өх юмны даатгахаар яг нь тэр дээврийн засвар үүсгэн цаг тухайн цаг хугацаанд хийгдээд явахаар аваар ус тарахгүй ирүүд аюулгүй орчин амьдрах нөхцөл бүрдэж байна. А нөгөө тал нь хямдхан үнээр авах юм бол нөгөө иргэд орсон зүг цөөх өөрсдөө цуглуулсан мөнгөөр солио шинжтэд өөрсдөө хариуцаад явна. Явж байгаа ийм хоёр жишээ. Мөн одоо энэ солонгос төр тархал бол лифтний сан гэж нэгдсэн сан байдаг. Тухайн нөгөө бүх дээд эсвэл хурааж байгаа мөнгөний зөвхөн тэр санд овдөг. А тэр сангаас эргээд санхуужуулаад ашиглалтын хугацаа дууссан болон засвар үүсгэхийг тэр сангаас засвар үүсгэхийг хийгээд байна. Ийм боломж байна. Ийм боломж асуудал байна. За дараа дахин нийслэлээс тодруулна. Дараагийн асуултыг олон жилийн идэлгээний сүйдэлтэй одоо хуучирч ашиглалтын шаардлага хангаа байсан маш олон лифтүүд яваад ах шиг байгаа юм. Тэгэнгүүт иргэд бол маш их хор хохиролттой, айцтай. За мэдээж одоо чанарын шаардлага хангахгүй тийм ээ хизээ эвдрэх нь тодорхойгүй. Гэтэл одоо тэдгээр лифтүүд явсаар байх уу? Магадгүй та түрүүн чанарын шаардлага хангахгүй байгаа лифтүүд бас ирэх орж ирж байгаа гэсэн. Тэгэхээр орж ирсэн лифтнүүд нь чанаргүй байгаад байгаа юм уу? Тэгэхээр өнөөдрийн байдлаар яг нийслэлийн хэмжээнд явж байгаа орон сууцнуудын лифтний чанарын талаар Монгол улсын зөвлөх инженерээс асуумаар. Тий. За түрүүний баг бүгдийн зөв хэллээ. Ер нь өнөөдрийн байдлаар 130-аад лифт одоо ашиглалтын хугацаан бүр 30-аас 40 жил болсон байна. Евро стандартаар бол 25 жил гэж түр хэлсэн байна. Тэгэл өөрөхөн ашиглах хугацаанаас баг зарим нь 2 дахин хугацаа ашиглагдаж байна л да. За хэрэв энэтэй холбоотой осол гарах юм бол төр хариуцахар. Яагаад гэвэл 2005 онд энэ нийт 800 лифт байсны жагсаалтыг гаргаад тэр үеийн дэд үсгийн яамд хөрвүүлж мэрэгжлийн алтын газраас тэгээд жил болгон солиулж эхэлсэн. А зарим жил бол 116 лифтийг солиж ирсэн барилга тоолтой яамнаас. Тэгээд сүүлийн жилүүдэд сүүлийн одоо 3 жил бол энэ ястай үндсэндээ унтарсан. Жилд 16 лифт, 8 лифт. 22 гэдэг бол хангалтгүй тоо тий. Тэгээд туулийн 1000 гаруй лифт. Тэгээ хоёрын оронд 130-аадхан лифт энэ бол үндсэндээ нэг жил сольчих асуудал. Яг л төсөв мөнгөний бодсон ч гэсэн тэр хүч чадлын бодсон ч гэсэн нэг жилийн ажил байгаа. Тэгээ сүүлийн одоо энэ 3 жил бараг сольхоо билчижил гэсэн. Тэгэхээр одоо энэ бол төр бодвол энэ үтсэн энэ 800 лифтний үүдэл. Энэ 800 лифт маань эхлээсээ үед усрагдсан ашиглалтын хугацаанд түрүүлсэн үнсээ дууссан юм. За энэ лифтүүдийг сольхын зүйтэй. А нөгөөх нь болохоор төрөөс хамаарахгүй одоо энэ ашиглагч байгууллага боёо сөөхөс хамаарсан одоо лифтний муу ажиллагаа байна.
Өдрөө зогсцсон лифт 100-аар байна. За тэр бол хинээс хиний буруутай гэхээр энэ 1600 сөөхөмсгчтэй холбоотой зарим нь бол за бараг тална. Туулийн хариуцлагагүй. За тэр сонгож байгаа иргэд ч хариуцлагагүй хандж байна. Тэдэнд одоо ирэх олгож байгаа тэр дүүргийн байцаагч нар муу ажиллаж байна. Мөн тэр хяналт хариуцах ёстой урд нь мэрэгжлийн хяналт одоо энэ барилгын муу нийслэлийн байцаагч нар бас хариуцлагагүй. Тэр сөөхүүдийн лифтийг шалгаж арга хэмжээ авч явах хэрэгтэй. Тэр сөөхөн дарга нарыг сольж явах хэрэгтэй. Тэгснээрээ саяны ярьж байгаа гомдол ярьж байгаа иргэдийн аюулгүй байдал бол сайжрах хэрэгтэй. Лифтүүд бүгд явдаг байх хэрэгтэй. Тэр хүмүүс яагаад хариуцлагагүй юм гэхээр тэр цаг тухайд нь засвар үйлчилгээ хийлгэхгүй байна. Жилийн уншлал магадлал гэдгийг хийлгэхгүй байна. Тэгээ мөнгө нь хэмжин гэсэн өөр юмд зориулах зориулдаг ч юм уу. Эсвэл иргэд өөрөөсөө мөнгө өгөхгүй байна. Тэгвэл тэр орцсон сууж байгаа иргэд өөрөөсөө хариуцлагатай байх хэрэгтэй. Тэр лифтээр зорчихын тулд тэр сөөхөс тогтоосон мөнгө өгдөг байх хэрэгтэй. Ингийн үгээр бас хэлэх юм бол ерөөсөө лифтийн хонгол байшин маань өөрөө замна гэсэн үг. Аа лифт маань өөрөө зүгээр машин шүү дээ. Тэгвэл тэр машины бүрэн бүтэн байдлыг хэн хариуцах вэ гэвэл тэр сөөхөн дарга уу эзэмшигч өөрөө хариуцах хэрэгтэй. Одоо бол дандаа өөр зүг рүү хийдэг. Жишээ нь одоо тэрийг байцаагч хариуцсан гэн. Аа эсвэл бол тэрийг тэр усарсан компани, засдаг компани хариуцсан гэн. Номер 1-т эзэн өөрөө хариуцдаг байх хэрэгтэй. Тэг өөрөө очиж засуулдаг шүү дээ. Бид чинь машина өөрөөсөө очиж суулдаг болохоос тэр засдаг хүмүүс нь өөрсдөө ирж засахгүй шүү дээ. Дуудлага өгнө, гэрээ байгуулна, мөнгөний төлн тэгжээ засуулна. А тэр 50 орчим хувийн тэхгүй байгаа учраас л тэр их өдрлүүл үүсэж байна гэсэн үг. Ямар ч шинэ лифт 3-5 жил ажиллаж байгаа л өдрөө тэгтлээ. Тэр өдрлүүд их хүнтэй тусдаг. 3-10 сая хүртэл. Тэгэхээр тэр нь сөөхөд их хүнд тусдаг учраас тэр засварууд хийхдэггүй. Тэгээд олон лифтүүд өдрсөн маягтай зогсож байгаа. Зарим нь одоо ослог гарахад бэлэн маягтай ашиглагдчихэ. За энийг л нэмж хэлмээр. Урд урдны одоо ослог гарсан кейсүүд бол маш олон байгаа тийм ээ. Ер нь бол 20 жилийн судалгаагаас сарах юм бол жилд бол өрх байгууламжтай холбоотой нэг 12 хүнд ослог гардаг гэдэг хүмүүс сурсан. Дунджаар. Тэрний 3-4 дандаа лифттэй холбоотой гэдэг. Тэгэхээр лифтэн дээр бол ослууд бол хангалттай гарч ийн гэсэн үг. Хүнд ослууд бол 3-4 байна гэдэг чинь энгийн ослууд зөндөө гарч ийн гэсэн үг шүү. За, нэвтрүүлэг эхлэхийн өмнө хүрсэн яриан дээр бас иргэд ярьж байсан. За, орон сууцныхын лифт жил гаруй хугацаанд явсангүй гэж байгаа. Та түрүү энийг сөөхтэй холбож ярих шиг боллоо. Мэдээж одоо угсралт, засвар үйлчилгээ техник талаас та хариулах болов. За, баярлалаа. За, лифтний засвар үйлчилгээ, лифт маань өөрөө одоо лифтийн үйлдвэрлэгч бол үйлдвэрийн лифтний үйлдвэрлэл лифтний насжилтыг тодорхойлдог. Дунджаар юу гэдэг одоо хятад гаралтай лифт бол 25 жилийн насжилттай гэж үйлдвэр нь тогтоож өгч байна. За, хуучны цахилгаанд бидний мэдээрийн модон одоо энэ шинжилээд байгаа асуудал үүсгэж байгаа лифтүүд 25-аас 30 жилийн насжилттай. Ер нь бол 25 жил гэж явж байгаа. Үйлдвэр бол лифтний насжилтыг тодорхойлно. За, бид нар бол засвар үйлчилгээ лифтний тусгай зөвшөөрлийн үүрээнд үйл ажиллагаа явуулдаг. За, лифтэнд юу гэдэг үйлдвэрээс одоо яг гэдэг сар бүр үзлэг хийх ийм эд ангиудыг заавал шалгах хэрэгтэй. За, тэдэн сар болоод ийм эд ангийг зайлшгүй солих хэрэгтэй гэдэг ийм норм дүрмжээр дагуу. За, мөн бид нар лифтийг төхөөрөмжлөх аюулгүй ашиглах дүрмийн хүрээнд л үйл ажиллагаа явуулдаг. За, энэ бол сөөхийн дарга дэргэд сөөхийн даргын одоо юу гэдгийг хөл хэрэгцүү одоо хийх үйлдэл за засвар үйлчилгээний хийх ажил за лифтчингийн үүрэг гэсэн юм гурван субъектийн донд харилцаж үйл ажиллагаа явуулдаг. Лифт үүрэг тийм амархан одоо юу гэдгийг байнгын эвдэрч эвдэрч байнгын зогсох техник бол биш. Сар бүр үзлэг тогтмол хийснээр билэгдэж модсон эдэнгийн шинчилээдээ лифт бол яг айхтар зогсохгүй. Гэхдээ манад бол одоо юу гэдэг маш их тогны хил бэлцэлтэй. Энэ нь одоо яг лифт хүмүүс эвдэрчлээ, лифт огцом унлаа гэдэг ийм буруу ойлголт нийгэмд бас байдаг. За, лифт манд өөрөө яг огцом тоорхон системтэй. Тог засрал бол одоо яг явж байгаа газар гэж огцом зогсдог учраас хүмүүс ингэ унцлаа гэж буруу ойлгодог учраас энэ бас зөв ойлголттой байх хэрэгтэй. Машины тоорхон бол алгуур тоорхонцолдог, лифт бол огцом зогсдог байх нэ. Тэгэхээр энэ засвар гихмчлэл байгаа. А одоо засвар үйлчилгээ хийхэд хэр төвөгшөлтэй байдгийг магадгүй сэлбэг хэрэгсэл нь ер нь
тийм хөрөлцөөтэй байдаг уу? Мэдээж одоо насжилт ашиглалтын шаардлага хангах хугацаанд дууссан лифтнүүд маш их явж байгаа учраас за магадгүй өдөр тутам одоо орон сууцнууд ашиглалтанд орж байна. Эдгээр орон сууцнанд явж байгаа лифтнүүд бас шаардлага хангахгүй лифтнүүд нэг лифтнүүд угсрагдчихад байгаа штэ. Магадгүй за төрөө бас яриан дээр хилжсэн одоо тог тасарсан тохиолдолд нөгөө лифт онгоогоод дотор нь байгаа одоо зорчигчийг гаргах боломжгүй юмаач гэдэг юм уу? Энтлээс. За лифт тог өргөчдлэр ярьж байгаа ч тог өргөчвөл яг сүүлийн үеийн систем. Одоо энэ яг 2015-аас хойш орж ирж байгаа Монголд орж ирж байгаа лифтүүдэд тог өргөч гэдэг систем нийлүүлэгдэж ирж байгаа. Одоо ер нь бол бүх барилга одоо энэ Улаанбаатар лифт цахилгач хяналт гэдэг нийслэл өрнгөөр солигдож байгаа лифтнүүд хүртэл тог өргөчийг шаардж байна. Энэ бол их зөв. За энэ систем бол тог тасарсан үед лифтийг одоо юу гэдэг аль ойрхон тохиртой аюулгүй зөвлөхөн аюулгүй хүргэж болох хүнээ болох тэгэл зогсох үүрэгтэй тог ирээд буцаад хэвийн ажиллагаанд орох үүрэгтэй систем. За лифт нэсрүүлчлэгийн хэд хүндрэлтэй зүйл бол ерөөсөө л манайх өөрөө үйлдвэрлэгч орон биш. За лифтний сэлэг материал дандаа гадны валютаар яригддаг өндөр өртөгтэй. Тэгээд төлбөр мөнгөний асуудал аюу хүндрэлтэй санагддаг. Одоо нэг газар лифтний хэвдрэл гарлаа гэхэд ялцчихвол захиалга хийх гадны судалдаж авах асуудал гардаг учраас энэ лифт эзэмшигч байгууллагатай үйл ажиллагаалцах. За төлбөр мөнгөний асуудлаас болж лифт ер нь удаан зогсдог. Сэлбэг хэрэгсэл ер нь дутмаг уу? Сэлбэг хэрэгсэл манад ер нь дутмаг дандаа л дор бүрэн захиалдаг. За ойр зуурын гэдэг юм уу гар дор сар бүр хэрэглэгддэг зарим хэдэнг бол би. Гэхдээ одоо бол дэлхийн хавтаа болцсон лифт сэлэг материалыг хаанаас бол хаанаас захиалж авч тохируулж тавих боломжтой. Яг өөрийнх нь зэлэг нүд. За дараагийн асуулт Монголын сүц өмчлөгчдийн дэд цөвлөлд тавигдсан юм. Одоо сүүхийг тойрсон асуудал бол өстой маш их. Одоо яг лифт ярихад бол хамгийн түрүү сүүх яригдана. За хог хаягдлыг ярихад сүүх л яригдана. Нийт эзэмшил тийм ээ орон сууц одоо оршин суугчдын тав тухтай орчныг бүрдүүлэх гэл сүүхийн асуудал бол яригддаг. За лифт тал дээр ер нь сүүх хэр хариуцлагыг хүлэн ажилтгийг юм бол та бүхний үүрэг. За лифт маань өөрөө миний дүгнэж байгаагаар бол баашин дотор явж байгаа агаар гэвэр гэж боддог. Яалч чуу одоо сая бодлон байсагч мэн хэлдэж шүү дээ машин техник гэдэг юм. Тэгэхээр бол энэ агаарын тээврийг одоо сүүх гэдэг маань өөрөө нэг талаараа ашиглагч гэж байгаа боловч нөгөө талаараа мэрэгжлийн байгууллагаш байхгүй. Тэгэхээр ашиглагч гэдэг юм дээр үднээсээ бүх буруут нь сүүх болчих гад байдаг. Гэтэл Монгол улсад би одоо энэ мэрэгжлийн хүмүүс ярьж байгаа юм л да. Ерөнхийдөө одоо хөлөгцөн харгалхаа тийм ээ энэ асуудлыг ярьж байгаа юм. Манай дээр бол ерөнхийдөө лифтэн дээр үүсэт байдаг бэрхшээлүүдийг яхих гэж байна. Энэ маань юу вэ гэхээр нэг номерт одоо тэр тусгай зөвшөөрлөөр үйл ажиллагаа явуулсаар мэрэгжлийн байгууллага маань өөрөө чадамжгүй байгаад байна. Сүүх өөрөө итгээд өөрөө мэрэгжлийн бус гэсэн тийм итгээд мэрэгжлийн байгууллагаас сонгож ажиллах эрх нь нээлттэй байгаа. Энэ дээр бол мэрэгжлийн байгууллагаас сонгоод итгээд явдаг. Гэтэл сая нөгөө одоо хэлдэг шиг сэлбэг материалын тусугаас болдог юм уу? Лифтийн тоноо таяа явдаг нэг хэсэг байна. Чадамжгүй мэрэгжлийн байгууллагууд маш их байна л да. Хоёрдугаарт нь Монгол улс өөрөө үйлдвэрлэгч орон биш учраас энэ сэлбэг материалын хомслолоос болж саяын дэлгэсэндээ гараад байгаа иргэдийн бүхнчлүүд үүсэт байгаа байхгүй юу? Сар зогсох шин, хоёр зогсох сар зогсох шин гэдэг асуудал. Тэгэхээр лифт юу лифтийг зогсоогоод мэрэгжлийн байгууллагатай хамтраад оншоо тогтоогоод тухайн сэлбэгийг захиалаад эртэл дараа ирж сарын хугацаа байдаг. Тэгэхээр энэ хугацаанд иргэд маань бүхэндээ байдаг. За энгээсээ үүдээд иргэд одоо сүүхэн төлбөрөө төлөхгүй ийм асуудал үүсэл алдагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр лифт гэдэг маань өөрөө уг нь бол сая гайрдан дагийн хэлж байгаагаар яг олон улсын стандарт нийцсэн лифтийг оруулж ирээд өгсөд явах юм бол хаана хаана нэг номерт бэхжил нь юу ах вэ? Хоёрдугаарт нь одоо мөрдөгдөж байгаа сүүхийн хуулийн дээр бол хоромтлын сан бүрдүүлж ажиллана гэд хуулийн дээр заасан байгаа. Тэгэхээр уг нь тэр санг дээвэр гэдэг ч юм уу лифт гэдэг ч юм уу тийм ээ ийм их ихэнх хөрөнгө шаарддагсан ажил дээр сангаа зарцуулахаар журмаа боловсруулаад зохицуулсан байдаг. Гэтэл сүүх гэдэг маань өөрө иргэд байхгүй юу? Иргэн өөрөө сүүх, сүүхийн дарга биш. Иргэн өөрөө сүүх учраас сүүхтөгөө нийлээд угны энэ хоригдлын одоо эрсдлийн сангаа бүрдүүлсэн байх хэвээр. Эндээсээ одоо тэр юугаа сэлбэг материалаас хаадгуу аваад явах юм бол
асуудалгүй шийдэл авах явж боломжтой гэж. Эцсийн үйлчлэгээд байна гэхээр энэ дээр ерөөсөө одоо ашиглагч хэдгээрээ суух буруутан биш. Ер нь бол Монгол улсын тэр стандарт норм дүрэн байдаг бол оруулж байгаа лифтэн дээрээ гол одоо поинт төвс ажиллах хэрэгтэй байгаа даа. Чанартай лифт оруулж ирэх шаардлагатай байна. Эргээд тэгээд одоо нэг барилгын компани буруутай үйл ажиллагаа гэдэг ч юм уу энэс болсон хөвлөд маш их байна л да. Барилгын компани ашиглалтын 3 жилийн хугацаанд нэгэсэн до тухайн лифтийг техник үүсгийг хийхгүйгээр хариуц явж яваад хаяа явдаг. 3 жил тоногдсон гэдэг ч юм уу 3 жил ашиглалт нь байхгүй болсон лифтэн дээр нөгөө ирж ажиллаж байгаа мэрэгжлийн бус сөөх манерээр ажиллахаараа өчгөө олдгоо тийм аа. Ийм нэг одоо тутагдл байгаад байгаа. За нөгөө талаараа бол иргэдрүү чиглэсэн үйл ажиллагааг маш их зохион байгуулмаар байна. Уг нь бол лифт гэдэг маань өөрөө миний хувийн өмч байхгүй юу? Иргэн нь өөрөө тэр хувийн өмчөө яаж ашиглаад яаж засах уу гэдэг нь бол иргэний өөрийнх нь асуудал. Цагаард нь дараа болоо тийм аа. 8000 гаруй лифтийг цаашдаа төр шинжилгээд явж чадах уу юу? Гэтэл төр нь өөрөө яг тэр халамжийн систем рүү нэвтрүүлээд бид нар солиод өгнө гэдэг байдлаар өнөөдрийг явсаар одоо болтол явснараа иргэд яаж юм гэхээр лифтийг төр засах хэрэгтэй гэж ойлгосон. Төрлөө дайрдаг, үгүй суух руугаа дайрдаг. За нөгөө талаараас за энэ лифтэн дээр эвдгээд 2 сая төгрөгийн сэлбэг хэрэгтэй байна. Энэ сэлбэгийг авахын тулд нэг айл хэдэн төгрөг гаргахаар байна гэхээр нөгөө мөнгөө төлдөг. За мөнгөний нэмчгээ гомдлоо гаргадаг. Гомдол гаргасан газар нь ирээд үцхээрээ үндслэхүүгээр мөнгө нэмсэн байна. Суух мөнгө нэмэх ёсгүй гэдэг байдлаар ингээд суухыг аль төлөв болоод. За жишээлбэл лифтэн дээр дунджаар 100,000 төгрөг авчийн нэг айлаас сардаа. Тэгэхэд тухайн айл бүтэн сар тухайн лифтийг өдөр шөнөгүй сэргийлэхэд 33 төгрөг 330 төгрөгөөр хэрэгжилж байгаа байхгүй юу? 330 төгрөг. За дөрвөн амбултай гэж бодоход нэг өдөр хэдэн чудаа лифтээр зорцсон 64 төгрөгөөр авч байгаа. Гэтэл тэнд чинь сая мэрэгжлийн байгууллагад одоо техник үйлчлэг хийсэн консин өгч ийн жилдээ нэг удаа гэдэг магадлааных нь төлбөрийг өгч ийн лифт маань цахилгаанаар явдаг цахилгааны төлбөр төлнө. Лифт чинь гэж хүн байх хэвээр гэдэг ч юм уу тийм. Тэгээд дээр нь сэлбэг материал гэдэг ингээ явхаар энэ төлөвлөлт маань буруу яваад энийн төр дэмжихгүй таны буруу үнэлэхгүй нэмсэн байна гэдэг байдлаар цөөхийг буруутгаснараа эргээд энэ маань өөрөө эцэнгүү төр засах юм шиг болчихно. Энэ ашиглалтын зарлуудыг сөөх хариуцж байгаа. Гэтэл бас зарим иргэдийн яриагаар сөөх тогны мөнгөө төлөөгөөс магадгүй яг мэрэгжлийн техникч байхгүйгээс болоод лифт явахгүй байна. Лифтийг бүр альбаар цаанаасаа ирээд хүмүүс зогсоочлоо гэж ярьдаг шүү. За тогны мөнгөө төлөөгүй шалтгаанаар лифтийг зогсоох үндэс болохгүй байхгүй. Тогны мөнгө гэдэг маань тогны хязгаарлах асуудал байх тийм ээ. Лифтийг зогсоох үндэс байхгүй. Тэр нөгөө талаараа болвол иргэдэд ийм буруу мессеж өгдөг л дөө. Иргэд бол шалтгаг хэлдэг, буруу мессеж өгдөг. Би бол тэндээ тийм л байр суурьтай. За дунд нь асуулт тавь. Лифтний шинжлэх асуудал хэнийгний одоо бизнес болоод байна уу да гэсэн бас иргэдийн хардлага байгаа. За магадгүй энэ дээр хамгийн түрүү нэр дурддагч байгаа нь сөөх. Сөөхүүд. Тэгэхээр яг эвдрэл гэмтэл баг гардаг. За эрсдэлгүй одоо иргэдэд үйлчлэх энэ лифтнүүдийг хаанаас хэдэн төгрөгийн өртөгтэй оруулж ирэх боломжтой юм бэ? За магадгүй орж ирсэн лифтнүүдэд хин хяналт шалгалтыг хийж тийм ээ засвар угсралтыг нь одоо дан ганц төрд ч юм уу аж ахуйн нэгж төрийн бас байгууллагуудад хариуцлахгүйгээр хийх боломж байгаа юм бэ нийслэлийн хувьд? За одоо мэдээж хяналт шалгалт гэвэл мэдээж одоо мэрэгжлийн алтын хэрэг газар ба нийслэлийн мэрэгжлийн алтын байцаагч нар л тухайн лифтний хяналт шалгалт дээр улсын комисс төлөөлөж өгдөг үндсэн хяналт авах субъект нь байгаа. За одоо тэрийн шилжснээр чиг үүргийн яам зэрэг болон стандарт улаан нийслэл бол стандарт хэмжээний газарлагын тухайн байцагч нар нарч ажилласан баг. За лифт өөрөө тийм шинжлэх нь бизнес болоод байна гэдэгт бол би тодорхой хариулт өгч чадахгүй. Ягаад гэвэл лифт бол нөгөө хувийн компанид нийтлэг шилжүүлэгч байгаа бол хувийн компанитаа гэрээ гэрээгээр шилжүүлдэг. За төр шилжүүлэгч төрөө шилжүүлэгч байгаа бол тухайн тендерийн зарлал тендер шатгасан компани шинжлэх ухааны За зөв бизнес гэж хараад байгаа өнцг нь болохоор яг нь сэдвэг материал хэрэгсэл нийлүүлэхдээ тэр дээр суухны нийлүүлдэг юм эсвэл нөгөө тухайн лифтийг хариуцж байгаа ашиглагч нөгөө гэрэт компани арай өндөр үнээр нийлүүлдэг юм гэдэг ч юм уу тийм. Иймгөө нөхцөл байдал үүсээд лифтний хамт хөрөмж нь үнэтэй болохоор энэ дээр бас тийм ойлголтууд байдаг баг. Тэгээ би бод учраас харж байна. Ер нь бол яг би нөгөө тоо баримт ортоход бол нөгөө дугарсан нэшрэг хэвчээр өнгөрсөн жил харамсалтай хэрэг гарсан хүүхдээ энэ дээр тэгэхэд бол түүнээс хойш нөгөө иргэдийн нөгөө
өөрсдөө аймаснд ирүүл энэ санаа зовж, клипнийхөө аюулгүй байдал санаа зовж ихсэл дээ. Тэр манай тэр ягаад мэдгдсэн бүгд манайх хоороо одоо мэрэгжлийн алтын газартаа гэрээ хийгээ түүнийхээ хүрээнд нийслэлийн хэмжээнд бас ихлэхэн шатнууд техникийн хэлжэлд магадл хийдэг байхгүй. Техникийн хэлжэлд магадл гэдэг нь тухайн жилдэн тухайн клипт аюулгүй байна уу бүх юмыг үзэж чадгаж энийг солих хэрэгтэй гэдэг дүгнэлт гаргадаг гэсэн үг шнэ. Тэгэнгүүт бол 2020 оны байдлаар манайх руу хандсан тоо байгаа хэд 2021 он яг нөгөө хэрэг осол гаснаас хойш хандлт бол маш их болсон. Маш их сөөхүүд нөгөө техникийн магадлал хэлгэсэн. Энэ нь өнцөг нэг талаар өнцөг. А энэ мэтлэн цааш бид нэр ингэж өөрсдийнхөө одоо нөгөө бод маш ихтэй хэлж байгаа. Өөрсдийнхөө одоо машин гэж бодгоо өөрийнхөө одоо машин засвар гэдэг заавал хийх хэрэгтэй гэдгээр 2800-аар лифттэй ингээд техникийн магадлал хэлгэсэн байна. Эхлээд өмнөх жил нь баг 100 200 300 байх шинэ манайхаар хэлгэсэн. Ийм байна аахгүй. Тэгэхээр яг энэ хилцүүлэг ингээд UB-сээ зохион байгуулалт бих олзуух ч юм уу нэгтэй байгуулгын газрын дарга хавьд бол энэ одоо яалтчгүй одоо Улаанбаатар хотын 1.6 сая хүмүүсийн тулгамдж асуудал нэг. Тэгэхээр бид нар одоо энэ хилцүүлгээр хилцээд ер нь цааш шийдээд хөрөх төвшөнд газар нь ингээд хилээд явах хэрэгтэй гэж бодож байна. За яг таа хэрнэл хэрэг өнөөдөр лифтний ашиг огсралт ашиглалтын тусгай шүрд эзэмшдэг ингээд 180-аад ачмаа гэж байна. За түүнээс идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нэг 50-60 байх шинэ. За гэхдээ л тухайн тусгай шүрдлийг барилгын байгуулалтын яамны харьяа барилгын үндэсний асаасаас өгдөг баг. Мэргэжлийн байгуулгын одоо зөвлөлийн хүмүүс цөөн ерөнхий барилгын тусгай шүрд хэмжээнд дагалдах маягч гэдэг ч юм уу те. Одоо 4-1 гэдэг явцдаг. Энэ дээр бол ингээвч би яг нь нийслэлийг төдөөж ярьж байгаа учраас тэгвэл барилгын холбоос өгөөд тусгай шүлэг өгөөд зарим нэг хариуцлагагүй компани чанаргүй лифт оруулж иж угсраад тэр нь нөгөө баталгаа хугацаанд дуусааг байхад эвдрэл гэмтэл гарч иргэдэг бохин бүтэн гол асуулт. Энэ дээр тавих яналт маш сул. Одоо яг нь гад мэгшлийн алт хэлээр болж байгаа яналт бас өмнө нь бүр тэгдэггүй байсан багхгүй. Ер нь бол цаашид итгэмжлэгдсэн мэрэгжлийн тийм лифтний стандартыг хамрууллаад итгэмжлэгдсэн техникийн баримтчгтэй байгуулал болох ёстой. А гэтэл одоо би өмнө сая ярьж ирсэн усхаш шуурлын өдгөн барилгатай байгуулалт юм болчдөг. А гэтэл тэр лифтнүүд байгаа нийт газ нь Улаанбаатар хот байдаг. Улаанбаатар хотын иргэд юу гэж боддог вэхээр оо нэг Улаанбаатар лифт рүү гэдэг. Гэтэл манайх нөгөө усхаш шуурлын хотод ирэх субъект биш байхгүй. Тэгэхээр ийм зүйл ойлголтын зөрүү байдаг юм сэргэдэд бай. Яг за ер нь цаашд энэ лифт усхаш шуурлын хотод олоход манай байгуулгын зөвлөсөөс орох санд хүсэлтэд удаа дараа өгөөд явж байгаа. Лифтээ одоо солих хүсэлтэд өгсөн хичнээн сөөх яг өнөөдрийн байдлаар байна. Мэдээж одоо солих хүсэлт өглөө гээл эвдрэл гарлаа гээл шууд солиод авах боломж дутмаг байх л та. Гэсэн хэдий ч одоо солих солихгүй байх нь ер нь ямар хуулиар зохицуулагддгийг магадгүй одоо сууц өмчлөгчдийн тухай хуулиар зохицуулагддгийг юм уу? Энд дээр бас иргэд жоохон юм нэг маргаатай асуудал үүсгээд байдаг л та. Би хэлэж тааш. Тэр хууль нь бол яг тодорхой хуулиар зохицуулсан. Ерөнхийдөө бол сууц өмчлөгчдийн холбооны эрхцөөн байдал нийтийн зорилт орон сууцны байшингийн дундын өмчийн эд хөрөнгийн тухай хууль гэж байна. Тэрний хуулийн 16-гийн 6-д би уншаад өгч. Орон сууцны байшингийн ашиглалтын хугацаанд дундын өмчлөлийн эд хөрөнгөд хамаарах, дээвэр, цахилгаан шат зэрэгт их засвар хийх үед их хэмжээний хөрөнгө шаардахдах бол барилгын хамтын байгууллагын дүнэлтийг үндэслэн улсын болон орон нутгийн төсөөс нэг удаа санхууж удна л гэж. Энийг үндэслээд л одоо ингээд шилжлэл явчих. Таны хувьд за мэрэгжлийн байгууллагад маш олон жил ажилласан туршлагатай. За яг энэ чиглэлээр бол одоо хамгийн түрүүн ярилцах ёстой хүн гэж бодож таныг урьсан. За энэ тал дээр таны бодол юу байна? Магадгүй одоо оруулж ирж байгаа компаниудын лифт тийм ээ. За магадгүй төрийн оруулж ирж байгаа лифтний чанар. За шууд хариулах юм бол түрүүн юу компани хүн үйлжилсэн. Мөн 3 жилийн өмнөөс эхлээд стандарт хэмжилсэн тохирлын үйл ажиллагааны тухай хууль гарснаас хойш одоо яг хил дээр буухтна, галийн талбай дээр буухтна, хилийн яналтын байцаагч одоогор бол галийн байцаагч нар бол бүх бичиг баримтыг шалгаж байгаа. Тэр бичиг баримтанд бол олон улсын лабораторийн одоо тамга тэмдэгтэй, эсвэл олон улсын одоо хяналтын байгууллагуудын тамга тэмдэгтэй бол манай Монгол улсын хөдөлгөөнд хэлсэд орцсон учраас тэр лифтүүдийг бол өгдөг оруулж байгаа. Харин тийм гэрчлэгээ байхгүй. За товчор зүгээр энгийн хэлэх юм бол
чанаргүй лифт орж ирэх юм бол Монгол улсын тэр саний хэлсэн хуулийн дагуу тохирлын үнэлгээнд оруулж тохирлын гэрчилгээ олох хэрэгтэй байгаа. За үндсэндээ лифтүүд нь бол бүтнээрмт хятадд ард улсд бол бараг лифтийн дийлэнх брэнд компаниуд нүүж очоод хятадс орж ирж байгаа лифтүүд дийлэнх нь одоо чанартай тийм лабораторийн тэмдэгт тамга тэмдэгтэй бараг 100% тэр хил дээр юу гайлын талбай дээр шалгагдаад орж ирж байгаа. А урд нь бол асуудал байсан. Чанар багтай лифтүүд орж ирээд нэгэн тусрагдсны дараа магадлалгүйгээр бүх юм дууссаны дараа ингээд мэрэгчлийн албаны байцаагч очоод бүртгэж авч зөвшөөрөл олох болоход хэцүү байдал үүсэж байна. Тэр олон зуун сая төгрөгийн үнэтэй ямыг авахгүй байх гэж байхгүй болдог учраас одоо магадлал тэнцсэн тохиолдолд авч ирсэн байна. За одоо бол тийм асуудал байхгүй байгаа. А зүгээр саяны ярьсан яринууд дээр нэмээд хэлэх юм бол тэр лифт маань үндсэндээ бол одоо 8 хуйлэр яаж байна. Зарим орн бол өөрийн бие даасан 2 хуйл байна. Цахилгааны лифтний цахилгааны аюулгүй ажиллагааны хууль, лифтээ аюулгүй ажиллах хууль гэж чинь Солонгос улсад байна. А манай Монгол болохоор зэрэг 8 хуйлаар. Гэхдээ тэр хууль нь хангалттай орцсон байна. Тэгээ эргэд юу гэж ойлгох хэвээр гэхээр тэр хууль саний тэр лифтийн дүрм мэднүсээ уншаад номоор нь ашиглах юм бол тэр хангалттай бичиг баримт байна. Харамсалтай нь тэр уншихгүй дүрмээ мэдхгүй учраас буруу зөрүү ашиглаж ирэл л та. Тэрийг нэмж хэлмээр байна. Салигтаад эвдрэл багтай салигтчихсан лифтийг дахин ашиглах боломж байдаг уу? Мөхөр. Салигтаад. Салигтчихсан магадгүй эвдрэл багтай байвал дахин ашиглах дараагийн орон сууцнд шилжүүлэх боломж байд. За ер нь бол лифтийг яг төрж байна. Төр нь одоо улсын өрөнгөөр шинжилж байгаа гэвэл заавал ашиглалтын хугацаа дууссан лифтийг шинжилж байгаа ихний хэлж байна. Энэ нь тоногдсон одоо эвдэрсэн лифтийг шинжилх нь энд дөрвөний асуудал бол биш гэсэн бодлоор явж байгаа хаа эрдэн дараа. Тэгэхээр одоо ашигтсан тоногдсон лифтүүд бол одоо юу төрөнд дахиад хэлсэн шиг одоо тэр сэлүү материал нь байдаг бол дахин ашиглах боломжтой. За лифтийг ер нь бол хэсэгчлсэн магадлал хийгээд яг ямар хэдэнгийн эвдэрсэн тэрийг солиод мэрэгжлийн байгууллагаар мэрэгжлийн талаар нь магадлан хэлгэж за ашиглаж болох юм байна гэсэн дүгнэлт гаргасны үндсэн дээр үргэлжлүүлээд ашиглах боломжтой. Яг завсрын ухсралт дээр мэрэгжлийн мэрэгчсэн ажиллах хүч юу н хангалттай бий юу? За наадах чинь яг нөгөө тахлаа штт. За лифтний чиглэлээр манай салбарын яг тулгунтсан асуудлын нэг гэж явдаг. Мэрэгжлийн албаа агч үнэхээр тутмаг байдаг. Одоо технологиуд өдрөөс өдрөрт шинжлэгдэж улам нарийн болж байгаа. Одоо энэ асуудлыг хүндрэлтэй асуудлын нэг. За магадгүй энэ тийм зогсон лифтнүүд хүм хөрөлцөө багтай. За зарим нэг үтгийн нарийн гимтлүүд гарвал онцлох хүн хүч үнэндээ тутам гэдэг. Тэгэхээр энэ одоо ажиллах хүчийг хэн бэлтгэх хэрэгтэй юм бэ? За энэ би хариуцах уу? За. За. Ер нь бол лифтний одоо үйлчлэг ажилчдын хөрөлцөө муу байгаа гэдэг үнэн. Одоо сүүлийн 20 жил энийг одоо нэгэн зүтгэж одоо өнөөдрийг хүртэл тутагталтай асуудал юм байна. За энэ чиглэлээр бол яг Монгол улсад бол үйл ажиллагаа сайн явуулж байгаа Hyundai Элеватор Монголиа гэдэг сан компани байна л да. Лифтний сургалтын өвдөг, лифтсэн төсөвдөг. Гэхдээ энэ төсөж байгаа асуудлууд түүлийн баг байна. 1500 сөөхөд одоо энэ сарда 200-аад хүн төсөж байгаа асуудал бол үнэхээр баг. Тэгээд лифтчин бол бас жолооч гэсэн үг шүү дээ. Нэг мэрэгжил байна. Гэтэл чин одоо энэ цахилгаан механик буюу одоо энэ засварын ажилчдыг бэлтгэх асуудал байгаа. За Hyundai Элеватор Монгол дээр бол нэг л удаа төсөжчихсэн би санаж байна. Тусгаж хүртэл авсан 200-аад компани байна. Энд бол энэ хүмүүс бол хаан ч хүрцгүй байна гэсэн үг. Тэгээ энэ чиглэлийн бас инженерийн тэнгийн альцад туулын цөөхөн бай. Манай механик инженерийн сургууль дээр бас энэ чиглэлээр жилдээ нэг 10-аад хүн 16 инженер төгсөж байна. За энэ хэмжээнд бол мэрэгчтэй болсон ажилчдыг бэлтгэж байгаа. Тэгээ энэ бол үнэхээр шаардлага анхааргүй цөөхөн байна. А тусгай шүрэл дээр боё бас ер нь бол төрийн гүйцэтгэх үүрэг бол энд 100% байх хэрэгтэй. Ягаад гэхээр лифт маань өөрөө тусгай шүрэлээр гүйцэтгэдэг юм төр өөрөө хариуцдаг юм гэсэн. А юуг нь хариуцах вэ гэхээр жишээ нь тусгай шүрэл олголтын дээр бол төлийн хангалтгүй юм гэсэн. Сая одоо ингээд 50-60 компани үйл ажиллагаа явуулж байхад 200-аад компани тараацсан байгаа байхгүй. Нийт 4-5 дахин их тусгай шүрэлийг тарааж ийн гэсэн. За тэр бусад хүмүүс нь тэрийг авчиж зүгээр суухгүй байгаа шүү дээ. Жилдээ 1-2 нийт усрах гэдэг юм уу, дундуурноор засах гэж юм уу, саний төрөн өдөр төр сөөхүүдийг өмүүлж одоо асуудал дэгдээд тэр нь нэг гол асуудал энэ дээр байгаа.
А манай Монгол шиг жижигхан 8000 орчим лифттэй газар хэтэрхий олон тусгай шийдэл тараасан байгаа байхгүй. Тэр яам төр. Гэхдээ хүрлцээгүй байнгээ даа шүү. А тэр чанаргүй учраас тэгээд. Чанартай байсан бол чинь Оросын албаны улс Москвагаас нааш үндсэндээ 5 том компани тусгай шийдэлтэй үйл ажиллагаа. Тэдний салбаруудын том хоцуудыг хариуцж байгаа байхгүй. Солонгос ч гэсэн адилхан. Би өөрөө Солонгос дэс туршлах судалж байсан. Үндсэндээ тэр Sigma Hyundai тийсэн гэсэн хэсэгэн том компани л үндсэндээ хариуцсан явж байгаа. Агтлч манай Монголд болохоор чин асар том орн шиг хэтэрхий олон тусгай шийдэл гаргаад тэрнээс сумж бас энэ замбрааг байдал үүсч. Тусгай зөвшөөрөлтэй байгууллагуудыг магадгүй энэ засвар шинжилт угсралт гэхэл ингээд ажлуудыг төр өөрөө ингээд дангаараа хариуцахад бас мэдээд одоо данхардаад ах шиг байгаа юм л та. Гэсэн хэдий ч яг энэ ажлыг одоо харамлаад байдаг юм уу? Аж ахуй нэгж одоо хувийн хөвшилт шилжүүлдэг үү? Энэ ямар очиртай байдгийг хаана одоо уялдаатай асуудал үүсгээд байгаа нэг бас нэг асуудал байгаа шүү дээ. Эхлэлч. За. За. Төрөн Улаанбаатар лифтийн цахар зүв ярьж ийн л та. Ер нь бол төрийн зарим ажил ялангуяа төрийн хямдаг одоо саяны тусгай зөвшөөрөл мөн улсын бүртгэл ашиглах зөвшөөрөл гээд төрийн хямж байгаа одоо ажлууд байна. Байцаагч нарын хямдаг. Гэтэл байцаагч нар төвлөнг цөөхөн. Одоо энэ яам дээр ихэд хоёр байцаагч л байна. Аа миний сонснаар хоёр хүн одоо мэрэгжлийн байцаагч ажиллаж байгаа. Тийм нийслэлтэхэд бас хоёр байна. Энэ бол төр лифт маань үндсэн хянах ёстой 10 төхөөрөмжийн ганцсан шүү дээ. Тэрнээс гадна тэр кран, үргүүр, эскалатор гээд ижил тийм олон юу байна. Аа гэтэл чи одоо лифт ятгатай лифтийг одоо ингээд чинь Улаанбаатар лифт бол төрийн үйлдвэрийн газар. Тэр холбоодод бай гэхэд энэ төрийн үйлдвэрийн газар зарим ажлыг шийдүүлэх ёстой. Төрийн үйлдвэрийн газар бол чатгаа бол авах хэрэгтэй би тэгж бодож байна. Тэр тал дээр байгаа. Тэгэхгүй бол тэр цөөхөн байцаагч нар тэр цөөхөн одоо хяналтын газар бол бүгдийг хянаж чадахгүй. Тийм учраас энэ сөөх төр баг очтдгүй. Яг одоо бол бас төрийн алдаа байгаа. Уул нь байнга очтдаг. Тэр 1600 сөөх төр очиж чаддаг. Тэднээс тэр олоолаа байгаад ажил нь болоод очтдаг байсан бол өнөөдөр бас ийм байдал үүсэхгүй. Баг очихгүй байгаа учраас л ийм байдал үүсэж байгаа байхгүй. Тэр муу сөөхөн дарга нар ашиглаж одоо хууль усам хийж байна. А тийм учраас энэ систем жоохон өөрчилж тусгай зөвлөлт олголт тэр зарим ажлын одоо төрийн бус байгууллагад буюу одоо төрийн өмчлөлт компаниудад тарааж өгөх бол зүг бодлого гэж байна. За үргэлжлүүлээ. За яг сургалтаа бол ботой бас санал хэлчихэ. Одоо сургалт явуулдаг олон байгууллага байна. Улаанбаатар хэмжээнд мэдээж лифчгийн сургалт шүү дээ. Одоо жолооч өмнөх болгох шиг лифчгийн өмнөх олно. За дээр нь бод байцагч хэлдэг нь механик инженерийн сургалтаас явуулах шаардлагатай гэж механикууд юм. Яг сургалтын үед бол нэгдсэн бодлого байх хэрэгтэй гэж боддог. Яавал нэгдсэн нэг сургалтын төвд байж тэр сургалтыг маш өндөр чанарын түвшинд хийж араас нь хариуцлагыг тооцдог байхгүй бол маш олон холбоод байгуулах яг сайн бол бай сургалтын бодлого байгаа боловч бас зарим нэг нь бол ерхий авчаад тэр нэг хэмжээнд нэг сургалт нэг одоо улаан өнлөхөд өгөх нэг улаан өнлөхийн 200 сая төгрөөр ингээд зураад зураад ингээд өгчдөг юм хажуудлаа. Энийг бол одоо манай бодлого хянах бүрэн боломж. За тусгай шуурлын хувьд гэх юм бол яг манай байгууллагын саналаа бол удаа дараа хэлж байгаа бас мэрэгжлийн байгууллагд бол сандаа хэлж байгаа. Ягаад гэвэл ийм асуудал гараад байгаа учраас хяналт тавьж болохгүй. Би одоо тусгай шуурлын эзэмшигч одоо ашиглалт өсөлтийн компанид очиод манай байгууллагын зүгээр шаардлага тавих юм бол манайх шууд тавих ирэх байхгүй. Ягаад гэвэл манай тусгай шуурлын олгодгүй хуулиар шууд тий заасан ирэх байдгүй учраас. Тэгэхээр яг тусгай шуурлыг шууд хувийн хэмжээ бас 100% шилжүүлнэ гэдэг явуулна гэхээр бас өрөөсгөл. Яг 100% биш л дээ. Тодорхой хэмжээнд. Ер нь бол төрийн орцоо цаавал байх тийм байх хэвээр. Ягаад гэвэл хувийн хэмжээ хариуцлага болох чадамжгүй. Ягаад гэвэл хувийн хэмжээд ашиг хувийн хэмжээний ол зорилго бол ашигла ашиг олох хэвээр тийм. Ер нь бол ингээд захирд эдэн солигдсон. А төрийн оролцоотой газраас тусгаж олгож байгаа нь бол хариуцлагын өндөр түвшинтэй. Эргээд хариуцлага яригддаг түүнийхээ араас явдаг юм. Учлаараа хэд хэдэн хүний санал сонсч исэн. Хариуцлага хүлээх чадвар муу гэж байгаа боловч одоо яг хийх ажил нь чанартай гүйцэтгэл сайтай. Магадгүй дараагийн ажлаа авахын тулд маш сайн ажиллах мэрэгжилтэн боловсон хүчнээ одоо өөртөө сургаад авах боломжтой. Цалин мөнгөний хувьд ч гэсэн ахин өгөх боломжтой юм болов гэсэн одоо яриа бас иргэдийн дунд байгаа л да. Хаанхан цад өгнө гэж? Одоо цалингийн хаан. А хувийн хвшил өөртөө. Тухайн одоо лифт чинь техник чиддэ. За сөөхүүдийн төлөөлөл бол мэдээж маш олон бидний ярилцлагаас одоо олон зүйлийг хариулмаар санагдаад зогсож байгаа ах боломж алдахгүй л байгаа шүү байна. Сөөхүүдийн одоо хувьд зовлон жаргал мэдээж ихээ
нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж байгаа за орон сууцуудыг хариуцж байгаа сөөхүүдэд бүгд муу биш. Тийм ээ? Мэдээж одоо хийсэн ч муу л нь хийгээгүй ч орон сууцчдын зүгээс одоо бас таагүй сэдвүүдийг сөөх рүү чигдгээ. Энэ тал дээр та бидний одоо сая ярилцаад өнгөрсөн магадгүй техникчдийн хүрэлцээс сөөх болгонд одоо нэг техникч байхгүй дутмаг байна. За магадгүй хувийн хөвшилд шилжүүлэл сөөхөд хэр одоо уялдаа холбооны хувьд ч гэсэн амар хэлбэр ажил үргээ цааш нь гүйцэтгэхэд одоо төхөмтэй байх уу? Энэ талаар та хариулт өгөөч. За ер нь бол сая нөхдүүдээ ярьж байгаа та санал нэг байна. Зайлшгүй дээр нэгдсэн удирдлагаар хангадаг хямдаг ийм байгуул байх хэвээр. Одоо сая том мэдээ сонсож штэ. 180 гаруй одоо левтний тусгай зөвшөөрлтийн мэрэгжлийн байгуулга байгаа. Тэрнээс 50-аас 60 нь л тогтвортой үйл ажиллагаа явуулж байгаа гэж байгаа. Гэтэл нөгөө үлдсэн тэр нэгэстэ сүхнийг эхэлчихэл дээ тийм а. Ажилчингүй компаниуд маань очиж сөөх тэр сөөх өөрөө яамны сайдын тусгай зөвшөөрөл олгоцсон байхад тэр хүнд итгэхээс ярьдаг тийм а. Мэрэгжлийн байгуулгаа сонгоод авчдаг. Эргээд нөгөөтг нь чадамжгүй одоо нөгөө бас сүхшингүй ийм компани байгаад сөөхийн нөгөө левтийг бас асуудалд оруулж байгаа асуудал байгаа гэж бодож байгаа. За нөгөө талаараа дан төр гэхээс илүүгээ миний байр суурь бол төр хувийн гэрчлэл хосолж байх хэрэгтэй гэж байна. Одоо жишээл сөөх дээр төрийн байгууллагууд маань ялангуяа дүрэг дээр сөөх хэрэгцсэн нэг нэг мэрэгчлэлтэн байдаг. Учлаар би хослох талаас нь юу нэг асуугаад байгаа шүү. Төр шууд хувийн хвчл рүү төрийн бас байгууллага руу ажиллаа өгөө гэж хэлээгүү. Буруу ойлголт юм байна. Тэгэхээр бол одоо орон сууцны контор дээр гэх чинь хоёр мэрэгжлийн одоо хувийн орон сууцны хоёр холбоо байдаг. Энийг дагсан 30 гаруй мэрэгжлийн орон сууцны конторууд байна. Энэ дотор яах вэ гэхээр нөгөө хувийн хвчлүүд орж ирснээр өрсөлдөөн бий болоод төрийн байгууллагууд маань ч гэсэн сайжрах ийм магадлал харагдаж байгаа шээтэй. За сөөхтэй жишээлбэл би сая хэллээ. Дүүрэг болгонд нэг нэг сөөхөр үлсэн мэрэгчлэн байгаа. Энэ маань тухайн одоо жишээл Баянзүрх дүүрэг дээр 400 гаруй сөөх байна шүү дээ. Нэг мэрэгчлэн тэнд хүрч ажиллаж чадахгүй байхгүй. Тэгэхээр сөөхтэй нэгцэн удирдлагаар хангах энэ чиглэлийг хангаж өгөөд дайша төрийн бус байгууллагаар хэрэгжүүлэх боломжтой. Энэ чиглэлээрээ одоо нийслэл дээр журам боловсруулагдаад нэгцэн удирдлагаар хангах чиглэлийн сая ерөнхий менежерээс манах руу өгөөд ажиллаж байгаа шээтэй. Тэгэхээр цөөр хувийн хвчлийн хосолсон энэ үйл явуулах шаардлагатай гэж бодож байгаа юм уу? За лифтний дээр бол лифтмен өөрөө төрөний миний гэдэг хүний амьтаа холбоотой одоо агаарын тээвэр учраас заашгүй мэрэгжлийн баг байх хэвээр. Тэр нь хариуцлагатай төрийн байгууллага байх хэвээр гэж бодож байгаа. Лифт одоо хариуцах тусгай зөвшөөрлийг замбраагүй олгосонтой холбоотой гэж бас бидний яриа өрнөд байх тийм. Тэгэхээр яг мэрэгжлийн боловсон хүчнийг төр магадгүй нийслэл одоо мэрэгжилд сургаад авах боломжуудыг яаж игээ гарцыг олж болох байх л да. Гэтэл нөгөө яг энэ чиглэлээр ажиллах сонирхолтой, суралцах сонирхолтой залуус магадгүй иргэд хэр их байдгийм бол за мэдээж одоо хүнд ажил техник таногд хөөрөмж эвдэрсэн юмтай ноцтолтон гэдэг бол гэтэл цалин мөнгөний асуудал бас л яригдах байх л да. За лифтний зэрэгцлэгээ лифттэй холбоотой одоо лифт эзэмшигч байгуулгуул заавал мэрэгжлийн лифтчинтэй байх ёстой гэсэн юм. Манай дүрэн байгаа. Лифтийн ер нь ашиглалтанд орсон ороход яг л тухайн эзэмшигч байгуулгад тушаалаар лифтч аав гэсэн тушаалаар дүрэн лифтч авдаг. За лифтч манай цэсэр үйлчлэгээний байгуулга за хувийн хвшлийн одоо бусад байгуулгуудын цалин мөнгөний асуудал бол яг зах зээлээ дааж дунджаас дээгүүр өгдөг. Хэрцэн өндөр цалин юутай. Гэтэл яагаад ажиллах хүч тутмаг байгаад байгаа юм бэ? За энэ манад бэлддэг боловсролын сургууль хамс байна. За ганц бэлдэж байгаа механик инженерийн сургууль шүтээсээ харьяа тийм ээ. Энэ дээр яг механик инженер бэлдэж байгаа боловч яг лифтний чиглэлээр нарийн юм бол ордгоо ерөнхий мэдлэг ороо явчдаг учраас энэ л хамгийн тутмаг. Өөр бол энэ тэнд үүдээ их юм дайн чижээн зөвхөн сөөхүүд зориулсан мэрэгжлийн лифт чинь бэлдэж байгаа болохоос яг лифтийн механик та лифтний яг мэрэгсэн инженер бэлдэж байгаа газар одоогор байхгүй шахал. Магадгүй ажлын байр зарлахад хэр олон хүн ирж бүртгүүлдэг бай. Ажлын байр одоо өөрсдөө сургаж авдаг. Одоо юу гэдгийг хувийн аж ахуй нэгжид бол үйлдвэрлэгч одоо юу гэдгийг түнш үйлдвэрлүүгээ сургалтын тамруулж ажилчдаа сургаж мэрэгшүүлж ажилд авдаг. Аха. За лифт бол мэдээж одоо дундын өмч тийм ээ орон сууцны хувьд. Гэтэл би стандарт ярих гэдэг юм л да.
өмнө ч гэсэн стандарт байсан, дагаж мөрдөж байсан. За, лифт одоо техник ашиглалтын дүрм журм гэж яридаг л байсан. Гэтэл одоо өнгөрөх оны 10 дугаар сарын 1-ээс нийслэл Улаанбаатар хот шинэ стандарттай болсон. Энэ хууль хэрэгжиж эхэлсэн дүрмүүд тийм ээ. Тэгэхээр яг энэ лифтнүүдэд ямар стандартууд, магадгүй энэ шинэ стандартад ахиу тусгагдчих чадсан уу? За, энэ дээр бол би бас нэг эсрэг байр суурь тавина. Стандарт гэдэг нь нэг хуулийн харсанчдэр нэр томьёог нь харсанч гэрсэн зөвлөмжийн чанартай байдаг. А гэтэл ч одоо манай зарим ирэх баригчид буруу тайлбарлаад хууль шиг яриад байдаг байхгүй. Стандартыг заавал биелүүлэх ёстой гэдэг. Жишээ нь өөрөө манай өрх байгууламжн дээр 60-70 стандарт гарсан байна. Би 20-д нь оролцсон. Өрх байгууламжтай холбоотой гарсан стандартууд дийлэнх нь баг бүгдээрээ шахуу зай хэмжээ, тэрийг байрлуулах асуудал, өнг будаг, даац гэдэг дандаа зөвлөмжөө үүдвэрлэгч нарт холбоотой асуудал үүсэж байдаг. Жишээ нь барилга барих гэж хахад хэдэн маркийн бетон ашиглах ба гэдэг бол стандартаар байж болохоор асуудал. А манайх чинь өрх байгууламжийг гадаадаас судал, бэлэн өрх байгууламжийг гадаадаас судалтай авчираад ашиглаж байгаа шүү. Тэр үед бол стандартууд аюу бага. Угаасаа стандартаар үйлдвэрлэсэн юмыг чинь лифт маань Евро 81 гэдэг стандарт дэлхийд даяараа мөрдөж байгаа байхгүй. Америк, Япон хоёроос өссөн. Тэгвэл нэгэнт тэр стандартын дагуу үйлдвэрлээд манай хил дээр хянаад одоо гадийнхын хянаад хяналтын утсын дагуу. Тэгэд орж ирээд усрагдчихад стандарт ярих нь бол миний бодлоор илүүцсэн. А тэрний оронд битрүүс 8% байна гэж. Хууль болгонд өөр өөр яг онцлог заалтууд байна. Аж ахуй нэгж юу хоёрын хооронд маргаан гарлаа гэхэд эрх ашигын хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах хууль нь ч байдаг, мөрөлтөний тухай хуулийн хүртэл үйлчлэн. Тэгээд сүүхийн тухай хуульга том хууль байна. Барилгын тухай хууль, аюулгүй ажиллагааны тухай, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн тухай хуулиуд дээр өрх байгууламжууд бүгд орсон байдаг. Тэгэхээр энэ хуулиа сахиж ажиллах хэрэгтэй хамгийн амархан юм. Хоёр дахь нь болохоор тэр дүрм гэж сая ярьж байна. Дүрм бол дээр үеэсээ эхлээд заавал мөрдөх хуулийг тайлбарлсан юм. Жишээ нь яаж зөвшөөрлөө авах нь лифтийг яаж угсрах нь лифт чинь юу их юм засвар чинь юу их юм бүгдийг ингээд байцаагч юу их хүртэл бичсэн байна. А гэтэл чинь дөрмөн уншиг угаас болоод зарим байцаагч нэр одоо өөрөөсөө өөр ажил хийж одоо эрх мэдлээ давуулдаг ч юм уу. А лифт чинь хүн лифтээ ажилуулхаа хооронд чинь сүүхэн дарга ажил хийх гээд байгаа юм шиг. Сүүхэн дарга нь лифт чинь ийгэл ийм холион бантан болвол одоо манай сүүхэн дэд сүүхэн холгонууд дээр бол илбэгцсэн асуудал та. Тэгэхээр би одоо нэгэнт байгаа. Монгол улсад бол хуйн шиг их юм алга. Дүрм шиг их юм алга. Жишээ нь одоо саяны ярьж байгаа тэр каран өргөө бүгд дүрмтэй. Харамсалтай нь энийг яг мөрдөж байгаа мэдж байгаа хүмүүс нь мэрэгжлийн цоохон байгууллага байцаагч нь мэдчихэв. А гэтэл чинь яг тэр энийг ашиглаж байгаа этгээд үүд буюу сөөхөд мэдхгүй байна. Тэр барилгынхан мэдхгүй байна. Тийм учраас барилга дээр каран унаад байна. Сөөх дээр лифт одоо осол гаргаад байна. Уул нь хангалттай байна. Тэгээ одоо стандарт бол яг үйлдвэрл алс ирээдүүд Монголд лифт үйлдвэрлэнэ гэж ярьж байгаа. Тэр үед л асар хэрэгтэй. Тэр Монгол үйлдвэрлэх гэж байгаа хүн хаалгаа яаж хийх вэ? Ямар ослоос хамгаалал хэрэгсэл тавих вэ? Ямар ган татлага ашиглах вэ? Ямар тооцоо хийх вэ? Энэ нь стандарт төр байна. А тэгвэл стандартыг одоо боловсруулж байгаа. Тэр нь зөв. А тэр гарсны дараа үйлдвэрлэл. Энэ өөр асуудал. Үйлдвэрлэл бол ойрхон байгаа гэдэг нь. 2018 онд байна уу нийслэл дээр за баг тийм ээ өртөг зардалтай за баг хэмжээний лифтний үйлдвэрийг барих одоо хилэлцээрийг хийжсэн санагдаад байна. Энэ ажил ер нь явж байгаа юм болоо одоо яаж байгаа юм бас дараагийн хилэлцүүлгээрээ тодруулъя. Тэгээ бидний бас ярилцах хугацаа өндөрлөх гэж байна. Цаг одоо хугацаа давчих учраас за лифтний талаар маш олон одоо өргөн үрээтэй яриаг өрнүүлмээр байгаа хэдиж цаг хугацаа бага байна. Тэгэхээр ярилцлагын төгсгөлд одоо мэрэгжлийн байгууллагуудын төлөөлөл за яг мэрэгжлийн хүмүүс ирсэн учраас лифт одоо ашиглагч, эзэмшигч, иргэн аж ахуйн нэгжүүдэд юу анхааруулж хэлэх вэ? За. Тэгэхээр лифт бол одоо өнөө цагт айгүй өргөн үрээтэй, өргөн сэтвтэй яриул нэлийн асуудал яригдахаар байна. Тэгээ яг мэрэгжлийн байгууллагын хувьд бол нийт лифт эзэмшиж байгаа нийт орсон сувагчд иргэд за аж ахуйн нэгжүүдэд бол бидний дөнгө сая ярьсанлуудыг ерөнхийд нь ярьслаа. Ялангуяа тэр лифтийг төхөөрөмжлөх аюулгүй ашиглахны дүрм гэдгийг бол одоо дид эзэмшигч ашиглаж байгаа. Заавал мөрдөх хэрэгтэй. Тэр дүрмдэр бодмоцсон хилдгээр маш тодорхой лифт заав. Лифт бол заавал лифтчнтэй, заавал механиктай. Сарда заавал техник үйлчлэгийн нэг удаа хийх. Жилдээ заавал нэг удаа техникийн эзэд магтлыг хийх ёстой. Эдгээрийг бид нэр биелүүлснээрээ бид нар өөрөө эрүүл аюулгүй зорчихол боломж бүрдэж байгаа. Энийг зөвхөн төр гэхгүй төр иргэн хойно ячхамсад бүгд хамтсан
одоо нэг өөр юмсэг өөр юм машин гэдэг шиг сэтгэлээр л хандах хэрэгтэй. Хамгийн чухал юм тэр. Иргэд бас иргэдийн бас оролцоо чухал байна. Иргэд лифтээ яаж зорчих хэвээр лайв дотор нүдлэхгүй байх уу яах вэ? А иргэд сөөхтөө энэ дүрмэн дээр ингээд заацсан нь энийг ингээд сольсон уу? Техник үйлчлэгийг ингээд хийсэн үү гэдэг ч юм. Иймэрхүү мэдээлүүдийн лавлж явах хэрэгтэй. За нийслэлийн хэмжээнд бол Улаанбаатар хотын зэрэгчийн ажлын албанаас UB инженер ингээд систем нэвтрүүлж байгаа. Улаанбаатар хотын нийт инженерийн байгууллагуудыг цахим буюу одоо цахим платформ болгож байгаа гэсэн үг. Одоо тэр нь бол яг хоо QR код өгнө. А тухайн лифтийг нөгөө иргэд QR мушвах юм бол энэ лифт хэдэн сарын хэдэн техник үйлчлэг хийсэн бэ? Мэдээлэл нь авах боломжтой. Хэдэн сард ямар компани, ямар сөөхийн дарга хянсан бэ? Ямар компани үйлчлэг хийж техник үйлчлэгийг нэр техникийн ижил маглан хийсэн бэ? Одоо дараагийн хийх хугацаанд болсон уу гэдэг тийм QR систем. Нэвтрүүлэг QR наагаад ингээд Улаанбаатар хотын зэрэгшээ ажилтнууд төсөл нь ингээд хэрэгжүүл явж байгаа. Өнөөдөр бол Улаанбаатар хотын 2000 лифтний мэдээд оруулсан явж байна. Энэ нэвтрээд ирэх юм бол иргэд өөрсдөө хяналтаа тавих бүрэн боломж үүсэж байгаа маа. За, цаашаа нэлээд. За, миний хувьд бол баг бүгдийг ярьчлаа. Зүгээр яриаг нэг хоёр сэдв байна л да. Тэр айгүй тавчих хэлэх юм бол одоо манай Монгол эскалатор гэдэг нэг юм зүйл ашиглаж байна. Одоо энэ үйлчлэгээний төвдд байгаа улсдаг шатыг хэлж байгаа. Энэ бол дэлхийн хэмжигдэхүүнээр бол лифтэс тутахааргүй илүү аюултай байд. За, энэ бол бас туйлын хангалтгүй маягтай ашиглагдаж байгаа. За, энийг бол дараагийн тэр сурал дээрээ яриулах зүйтэй санагдчихэ. Ядгүйл нийтийн эзэмшлийн ялгаагүй л яг л ийм гэсэн үг. За, хоёр дахь нь болохоор зэрэг одоо улс орон даяараа л энэ юу яриад байна? Агарын дүүжин зам гэдэг. Хэдэн тэрбум төгрөг үрэн тараа хийж байна. Одоо бас л тэрэнд буугдаг байгаа шинжтэй. Тэгтэл чинь энэний дүрм 2010 онд тэр MCS Property гэдэг компани цанын бац хийж байхдаа гаргацсан хэд байхгүй. Тэгээд тэр дүнд нь би өөрөө оролцож ирсэн. Тэгээд дараа нь би тэр анх талбай дээр кабин тавихад бодож ирсэн л дээ. Энэ манай Монголд бүтэхгүй юм гэж. Яг тэгээд дүрмтэй харшилна. Хүний толгой дээр тийм кабинтай явж ерөөсө болохгүй. Одоо доогор нь машин, байшин, гэр гэж яхаад юм. Манай Монгол тэр тийм зай тава байхгүй шүү дээ. Зам нь байхгүй гэж ягчаа. Тэгээд энэ дүүжин замыг ерөөсө болох хэрэгтэй гэж бодож байгаа. Судалж үзээд мэрэгчийн хантаас нэг ч удаа асуугаагүй нийслэлийнх маань. Уул нь бол тэр дэмий хийдгэж би ярьж байгаа. Ягагтгүй саний хэлсэн дүрм зөрчихөөс гадна манай Монголын өөрийнх нь цаг агаар огт тохирохгүй хит хүүтэн хит алан. Та орсоос нэлээдтэйгээ холбогдуулаад. За, энэ бас айгүй том проблем байна. Одоо яг нүрэх байгууламж гэдэг чинь би 12 том юм байгаа байхгүй юу? Тэгээд лифт маань бол айл 70 оноос хойш уулын дүрмтэй болсон. Харамсалтай нь одоо манай ажил хариуцсан байцаагчинч тэр төрөнч тэр лифтчинч тэр хариу 100% дахгүй байгаа учраас л өнөөдрийн энэ байдал үүсэж байгаа. А тэрнээс бол бүх хөрсөн бол байгаа. Мөнгө төргөнч гэсэн улсаас одоо тэр 25 жил ажилласан лифтүүдийг сольж штэ. Тэгэхээр энэ байгаа юмыг бол одоо энэ яг ажил хариуцсан залуучууд маань зөв хэлж байна. Цаашдаа яаж авч явах вэ? А зөвхөн сэтгэл өвтгсөн ахын төмний хувьд хинч сонирхгүй байгаа энэ асуудлууд хэзээ нэгэн цаг лайхтар усал гарсны дараа л юм уу асар их хөрөнгө үрсэн дараа нэг жил ажиллаа зогсоочих гэдэг байхгүй. Тэг хинт хэрэгтэй юм. Тэгвэл чи бас энийг бас асуудал болгож танах дараа тавиул гэсэн. За, мохоор инженер. За. Ер нь бол нийт иргэдтэй хэлэхэд одоо бүгд сөөхтэй байгаа тийм ээ. Манай лифт ер нь бол зэр үйлчлэгээ хийж байгаа ямар байгууллага байдгийг өөрсдийнхөө орон сууцны лифт сөөхөөс ч юм уу лавлж асууж ах хэрэгтэй. Одоо энэ манай лифт магадлан хийлэгч ийсэн юм уу хийсэн юм уу хэзээ сүлийсэн гээд иргэд ер нь өөрсдөө ингэж лавлж асууж ижил мэднүхээс биш. Сүрүүлсэн байгуулагч бид юм уу сөөгч бид юм манай хэдэнд ингээ магадл хэлээ нэ тэр зарлаад явах нь чааши иргэд өөрсдөө энд бас итгэвтэй байх хэрэгтэй гэж хэлээ да. За, Галбаатар цагт. Ер нь сөөгтө холбоотой асуудал ярил маш их одоо асуудал байна. За, өнөөдөр бол баг ярил. Бид хамтсан дээр ярьж байгаа юм тийм ээ. Тэгэхээр би бол юу гэж хэлэх гээд нөхөр манай хүмүүс бүгдийг хэлчихлээ. Ер нь бол төрөөс нэгтэн бодох хэрэгтэй байл гэж харж байгаа. Хэрэгжиж энэ маань сайжрна. Бид нар одоо үшигтэйгээр ахаа явж шүү дээ. Одоо 3 жилийн өмнөөс эхлээд гайлтай тэрийн хянаад оруулдаг болж байна. Нөгөө усарсан хойно хүлээж авдаг байсан бол одоо гайлтай хяндаг гэдэг байдлыг ярьж шүү дээ, тийм ээ. Энэ асуудал мөн байна. Тэгэхээр энэ болгон маань бидүүхний дэвшил гэж харж байгаа. Гэхдээ нэргсэн хойно ашгараа өгчээр аваар ус гарсан хойно биш. Хөр бодлохоороо энийг зохицуулаад зөвхөн лифттэй холбоотойгоо зохицуулт хийж өг. Боломж нь харагдаад байгаа. Харамсалтай нь тарийн сайн буудлын дарга хилдгэр ерөнхий одоо тэр мэрэгчний хяналтын байцаагч шинж тэр одоо мэдлэг олох яамч тэр тийм а энэ болгон маань хуулийг сурчлах тал дээр энэ дөрөн зөрмөлт тал дээр
сүүх өдрөөс ихэс үйл ажиллагаа явуулж байгаа. Мэргэжлийн байгууллагын явуулсан хөс дээд зөвлөс лифтний техник ашиглалтаа холбоотой одоо сургалт зохион байгуулаад бид төхөө яаж явах боломжгүй байгаа хөөхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар төрөөс нэгдсэн бодлого гэдэг нь юу вэ гэхээр сүүх дээр жишээлбэл 1638 сүүх байна улсын хэмжээнд. Энийний 950 сүүх нь л дээд зөвлөлт харьяат. Сая нөгөө лифтний мэргэжлийн байгууллагатай адилхан байгааз 180 мэргэжлийн байгууллага байтал 50-60 нэгсэндөө хяналттай явж гисэн. Тэгэхээр 950 сүүх нь нэгсэндөө хяналттай явж гисэн. Бид бүхэн жил болгон төвшин тогтоох үзлэг гээд яг энэ хүмүүсийн яриад байгаа тэр техникийн паспортаа яаж хөтлөхтэй тийм аа. Техник ашиглалтын дөрмөн одоо юунда лифтчэндээ танилцуулсан юм уу? Мэргэжлийн лифтчэндээ байх хэрэгтэй гэдэг. Бүх одоо тэр дөрмөндөө тусгагдсан асуудлуудыг бүгдийг хянаад явдаг байна. Тэгэхээр бусад сүүхүүдээ яг ийм байдлаар нэгдсэн удирдлагаар хангаж хяналт тавих энэ эрхийг олгож өгөөшэй л гэсэн ийм саналтай байна. За таны хувьд хэлээ яриага өндөрлөлээ. За яг одоо Улаанбаатар хот хэмжээнд 8000 гаруй лифт байна гэж байна. За энэ лифтийг хариуцааг мэрэгжлийн одоо хуучны одоо мэрэгжлийн татан боогчлал татан боогд Улаанбаатар хот хэмжээнд нэг цөөхөн тооны байцагч нар байсан. Яг мэрэгжлийн лифт өргөх байгаад хариуцсан. Гэтэл одоо энэ мань бүр татан боогдоод стандартаар хэмжилсэн газар л очдөг. Яг энийг хариуцсан мэрэгжлийн төрийн одоо тийм эрх үхий байцааг шалтамжлалтанд тодорхой бас байгаа нь бас жоохон харамсалтай байгаа хөөе. Ерөнхийдөө бол энэ хяналтыг маш сайн дөрж мэрэгжлийн хяналтын зүгээс сайн тавьж чадсан тэр хэмжээгээр бид нэг аваар ослын лифтний аюулгүй байдал хийм хөөе. Тэгэхээр энэ цаашдаа одоо заавал эрх үхий тийм мэрэгжлийн байцаагчтай болох шаардлагатай гэж үзэж байна. Энэ яриад байгаа төрийн нэгдсэн бодлого гэдэг юм аа. Ерөнхийдөө зөвхөн хамгийн ойр энэ л байх хэрэгтэй. Ойрын чинь тэр хөөе. Хин нэгэндээ буруу өгөөд явах ус эзэмжүүлээд хариуцлуулаад. За, баярлалаа. Бидний ярилцлага энэ хүрээд өндөрлөж байна. Мэдээж одоо та бидний ярилцлагаас тийм ээ иргэд ч гэсэн үзэгчд хэрэгтэй мэдээлэл авсан байх. За, магадгүй энэ асуудлаар бас үргэлжлүүлээд ярих боломжтой. Хотын хилэлцүүлэг бол хизээч дуусахгүй. За, сэдвч гэсэн маш өргөн цар хүрээтэй байгаа. Альва зүйл хоёр талтай байдаг нь одоо юм бүхэнд л харагддаг л да. Магадгүй одоо хариуцагч байгууллагууд тийм ээ та бүхнээс бол иргэд шаардлагыг тавина. За, хариуцлагыг бол нэхэн. За, миний хувьд бол одоо хэдийгээр сэтгүүлчээр ажиллаж байгаа хэдий ч одоо иргэдийн төлөөлөл болгон та бүхэнд мадгүй иргэдийн асуух одоо та бүхэнд тавих ёстой асуултуудыг тавьсан байх гэж найдаж байна. Та бүхний хувьд ч гэсэн одоо яг өнөөгийн нөхцөл байдал тийм ээ бодит байдалтай уялдуулан хариултыг өгсөн болоо гэж бодож байна. Ингээ өргөцсөн та бүхэндээ баярлалаа. За, баярлалаа. Үзэгч та бүхэнд хотын хилэлцүүлэг хүрлээ. Өнөөдрийн бидний ярилцсан сэдэв за лифтний ашиглалт, засвар, техник үйлчилгээ. За, яг өнөөдрийн байдлаар одоо нөхцөл байдал ямар байна? За, яг мэрэгжлийн байгууллагуудад тулгамдж байгаа асуудлууд хаана одоо боломжийг магадгүй боломжгүй зүйлсийг бий болгох хуримтлуулж байгаа талаар мэдээлэл саналыг солилцлоо. Ингээд нийтийн аж ахуйн салбарын тийм ээ хөгжлийг шин шатанд гаргахаар ажиллаж байгаа. За, нийтийн эрх ашгийг эрхэмлэн нийтийн одоо эрүүл аюулгүй амьдрах одоо зорчих нөхцөлийг бүрдүүлэн ажиллахаар хичээж байгаа та бүхнийхээ ажилд өндөр амжилт хүсье. Яг хотын хилэлцүүлэгтэй хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Соёлтой хотыг хамтдаа бүтээцгээе.